Одоо энэ чинь бид нар аль төв рүүгээ явж байгаа лээ? Аз руу явж байна. За, Европ твээс Аз руугаа одоо бид нар ингэ явж байна. Тэгээ энэ хоёрын хооронд бол Босфорын хоолоогоор явж байна. Тий, Босфорын хоолоогоор. Тэгээд гүүрээр ч гарч болдго юм байна. Гүүр нь бол тэр цаана харагдаж байна л та. Тэр нэг гэрэлтэй байгаа. Аа, тэгээд усан онгоцоор ингээд явах юм бол цаг хэмнэн хурдан ингээд шууд хөдөлчихдөг юм байна. За, тэгээ энэ ингээд эрэг дагуу одоо Стамбулын янз бүрийн түүхийн дурсгалт, эртний түүхтэй цай, цэрэм, байшингууд. Аа, тэгээд цаана одоо шинэ модерн одоо Стамбул буюу өндөр өндөр тэр барилгууд цаа талд нь ингээд цамхахгүй харагдаж байна. Тэгээд наагаараа эрэг дагуу бол наашаа эрэг дагуу болохоор яг ингээд түүхэн дурсгал, эртний одоо төрийн сэтгэлийн